Дэлгэрхэнгай сургуулийн түүхт 100 жилийн ойд зориулан бүтээлээ. Эрдэмт хөтөлсөн 100 жил. Эх нутгийн минь зөөлн салхи. Эрт дүүгээ 3 цагийн түүхийг хуурдан хуурдан шивнэн. Дэрэгд нь өссөн хүн сайн явдаг. Дээр нь гарсан хүмүүн холыг зэрдэг. Барагийн хараад морд дөмөлцөдөг. Барнцд хадган зэрглээд Дэлгэр хан гай уулаа. Энэ уулын хан энгэр бэлд төрж өссөн. Эрдэн номын гэгээг амлж тарьсан. Эрх жаахан хүүхдүүд нь өнөөдөр нутгсан дан чуулж байна. Энэ чуулганы учир юу гэвэл Эрдэнэт хөтөлсөн Дэлгэр хан гайн сургуулийн эгшиглэнт 100 жилийн ой тохиож байна. Ардын засгийн газар 1921 онд анхныхаа хуралдаанаар ардын сургууль байгуулах тухай хэлэлцээд сургуулийн танхим байгуулж охид хүүхдүүдийг нас багад өсөж бичиг зааж оюуны хөгжүүлж олон түмний хэрэгт туслуулах хэргийг үүсгэхэр болжээ. Улмаар 1921 оны 8 дугаар сарын 25-нд шинэ Монголын засгийн газар баг насны охид хүүхдүүдийн баг сургуулийн дүрмийг баталсан юм. Ингээд Богдхан уулын аймгийн Төшөөт вангийн хошууны ноён Ламсрын тэр баримт төчгүүдийг хүлээж аваад тамгын газрын дүшмэлүүдтэй зөвлөлд нь дараах сахимжийг гаргажээ. Хошууны танхимыг 1922 оны 6-р сарын 20-ны өдөр нээсэнгүй. Танхим байгуулах зардлыг хошууны засгийн газраас гаргасан байна. Ингэч хошууны захирагч Хошой Чинван Чагдаржавын Ламсрынгийн шийдвэрээр Дэлгэр хангайн сургууль 12 сурагч нэг багштайгаар тулгаан тулж галаан бадраасан. Энэ бол ардын хувьсгалын дараа байгуулагдсан шинэ Монгол улсын анхны 3 дахь сургуулаа гэж Зүй Сор тооцогдд юм. Ийхүү хөдөөгийн уул талаар саялын үрийг тарих их үйлс дэлгэрч хүүхэд багчуудын сургам боловсруулах, танхимд татан суулгах их ажил эхэллээ. Ардын сургуулийн алтан босхоор алхан орхоор хүүхэд бүхэн дэвлцэж хөлийн зоон дарцаглан сумын төв рүү дэрвүүлж яваа инэ. Өр хүүхдээ бичиг үсгтэй эрдэм номтой хүн болгохын төлөөнөө эцэг эхчүүд ч онцгойлон чармайж оройлон дэмждэг байсан бизээ. Зэрэглээ тайрхны хүүхдүүд ийхүү зүг зүгээс суурн нийлж сурч боловсрох эрдэмд шамтхын их талайд хөл тавьж байна. Аусгийн асаг татаж 10 хүртэл тоонодлж авиас билгийн хөгжүүлэх замыг нээсэн Дэлгэр хангайн сургууль минь үү. Дэлгэр хангайн сургуулийн анхны занги гүн Өлчи нор, сумын дарга Жамб давг, хошууны занги Дэмбэрл нарын шийдвэр чармайлтаар цавчрын хийдийн гэлэн Жадамб гэдэг хүн удирдан сургуулийн байшинг бариулсан түүхтэй. Тийхүү 1926 онд ногоон дээврт хэмээн нэрлсэн энэл байшинд номын гэгээ түгэн цацарч эрдэмд хөтөлсөн түүхтэй гэдгээ. Эрдэмд хөтөлсөн 100 жилийн эгшиглэнт он жилүүд минь үү. Ээж авийн минь орсон эрдэм багш нар минь үү. За хүүхдүүд үсгэн дуудъя. За ардын хувьсгал 1921 онд ялсан. 1922 онд байгуулагдаад 100 жилийн туршид боловсролын ажлыг амжилттай явуулж хүн ард
тэдний үр хүүхдийг сургаж боловсруулж байгаа сургууль бол Дундгов аймгийн Дэлгэр хангай сумын сургууль юм аа. Манай сургууль бол одоо Монгол улсын ууган 3 баг сургуулийн нэг юм билээ. Сургуулийн насны охид хүүхдэд өсөг үчиг заах, тоо бодлого, дэлхийн байдлыг танилцуулах, бас бас одоо чадвар дадлын хөгжүүлэх талаар их эртнээс буюу 1922 оноос эхэлж одоо ийм сайхан үйл ажиллагаа явуулсан учраас манай сум бол их эрт үеэс бол одоо тийм сэхэтнүүдтэй болсон ийм сум юм. Зинхоо өнгө эсхийн мантай галтай буюу нэмч хэрэгж юм байж. Тэр юм бол манж Монгол хэлтэй хоёр тийш одоо өрүүл бичиж чаддаг тийм бичиг юм байсан. Тэр юм бол Дэлгэр хангай сургуулийг байгуулахад маш их идэвхтэй болсон юм гэж яригддаг. Энэ ногоон дэвэртэй байшин эхлээд байшинд орсон үед бол ногоон дэвэрт байшин. Түүнээс түрүүнд бол гэрт байцгааж илдэв. Тэгэхэд зин ногоон өөрөө сумын дараагийн одоо тэр тамаг байдаг тийм юм байсан байх. Тэгээ маш их шавдуулаж энэ сургуулийг байгуулсан. Эцэг нь болох тэр монтай галтай бүрийн мач гэдэг юм бол энэ сургуулийг байгуулсан дараагаар тэнд одоо нэлээд олон жил багшилсан. Дэлгэр хангай сум бол түүхэндээ дээд нэгэн дээр үеэс сургууль номын ажлыг одоо эхлүүлж байсан түүхтэй одоо Лам Сурган гэдэг хүн сургуулийн маань анхны суурийг тавьж 10 хэдэн хүүхдийг өөрийн зардал хөрөнгөөр сургаж эхэлж байсан байгаа юм. Сургуулийн багш нар сум багаас зориуд малчдаар орж хүүхдүүдийн одоо сургууль суулгах ухуулаг сурталчил байгаа өргөн хэмжээтэй хийдэг. Замийн бол одоо цагн тулсан үед хичээд сургуульд нь одоо тусгай морь унаагаар аваад явдаг, тэгж авч ич сургадаг тийм үе байсан. Эрдэм номын их хаянд үр хүүхдээ мордуулж, аяны дөрөөгийн милаасан ээж авийнх нь ерөөл бэлэг. Тэдний ирээдүйн хойчиг гэрэлтүүлсэн сүүн зам байлаа. Сүүн сэтгэл, сүүн зам. Сүүн цагаан үйлс бүхний эхлэл энэ л эрдмийн их хөргөө. Дэлгэр хангай сургуультай салшгүй холбоотой. Сургуйлд хүрэх, эрдэмд хүрэх энэ зам их холын зам аа. Нийслэл Улаанбаатар хотын багш нарыг бэлтгэх сургуулийг төгссөн багш нар 1930-ад оны дунд үеэс Дэлгэр хангайд ирж ажилласан нь ихээхэн өөрчлөлтийг авчирсан юм. Тэр чинь анх бар сургууль бид байхгүй үед Монгол улсын 12 танхимын нэг нь одоо хойшнарууд Тэшээ тангаамгийн гол Тэшээ вангийн хошуу Дэлгэр хангай уулын энэ танхим гэдэг юмд одоо анх Монгол бичиг сураад танхим явуу суралцаа суралцсанаасаа хойш багш байлаа. Боловсролын системдээ нийтдээ 43 жил ажилласан. Тэртээ энэ Монгол бичиг би нэг ч орхоогүй. Энэ ногоон байшин харагдаж байгаа. Байшин барилгыг бол одоо 26 оноос 29 онд Улаанбаатар Тэмээ хөсгөөр ачиж ванц дүнзээ аваач тэгээд тэгэл орон нутгийн бажилтал 3 жилийн дотор өсөөр ногоон байшин одоо амьсгаа хадгалдаг ядны одоо ярьдаг энэ ногоон байшин гэдэг. Анх 1930-д амт орчих. Яг юм аа Дэлгэр хангай сум чинь 7 сум амтэр чинь. Чөвгөн дөрөв хариад үзэхэд. Тийм дөрөв байгуул. Хай талын сум. Өмнө Дэлгэр хангайтай төвөлдөг. Мандалава, Шайхава, Цогчич. Ойлгомос хоолт. Гурван шайха Дэлгэр 7 сум амтэр. Өвч. Кичээл сум амтэр. Гурван багш амтэр. Тэгэд хүний хамгийн анхны өгч таш өгч шүү. Ачаа мөн монгол өвчтэй биш ээ. Өвчтэй байна. Одоо хүний анхны өгч шүү. 40 ванд сургуулаад өгсөн. Сургуульд өгсөж чадвартай. Их амжилттай төвчлөж ярьдгийг онцлог гэж хэлсэн. Өөрөө шинж хэлсэн юм уу? Түгээр онцлсон. Тэр аав мөн бодоод үгүй энэ сургуулаа онцсан төвчлөө. Цааш сургуулийн бараа болоо гэдэг. Намайг Дэлгэр хангаас Тэмээтэй нөө хойтон үнтэй дондоо Улаанбаатар орж ирсэн. Тэмээтэй ирсэн үү? Тэмээтэй 8 сонд ирсэн. А тэгээ ма биднээс хойд өгсөн манай ардын уран зохиолч Таштороо бүр хүүхдөд тавьчихсан. Дэлгэр хангай мараа дээр бүх дэлхийг харна гэж. Гэхдээ тэр үнэн юм байна. Ардын элч өглөө
Тэнцэл зэрэг олон уран сайхны кинонд бүтээлч авьяасан харуулсан энэ хүн байрын суурин ажиллан эцэс төгсгөлгүй эрлийн аянаар солиж байгаль эх орныхон баян тансаг амьдрал унган төрхийг хамгаалан алдаршуулах хүндтэй албанд зүтгэснээр дэлгэцэд мөрөн үлдээсэн олон бүтээлийг хийж бүгд найранд Монгол Ард Улсын төрийн шагналт урлагийн говьяа зүтгэлтний хүндтэй алдарт хүрсэн нь ойдвийн урт насанд улам ихийг үтээхийн урам тэмүүлэл хайрлсан билээ. За 1939 оны намар одоогийн Дундгов аймгийн Дэлгэр хангайсан баг сургуулийн нэгдүгээр ингээд орсон. Аа тэгээд тэр бидний сурч байсан баг сургууль бол дөрвөн багштай, нэг захиралтай, нэг коменданттай тийм л байсан. Аа сургуулийн орчин нөхцөл бол тэр үедээ зүгээр одоо ногоон дээврт гээд нэг өөрхөн жижиг байшин би зүр захирал бол манай гжи нөхөр Даш гэж хүн байсан. Цэвэл магийн Даш гэж. За түүнээс хойш бол Итгэлт гэдэг хүн захирал байсан. Итгэлт багш гэж. Одоо Дорногийн хүн байсан юм. За тэгээд тэр багш нар бол хичээлийг сайхан заан, бид нар бол жоохон жижиг хүн дөнгөж 8-9 настай хүүхдүүд бүгдээрээ одоо анх эхлээд бид нар аа үсэг заалгасан, хуучин бичиг эхлээд сурсан. Тэгээд хуучин бичгийг бол бүгдээрээ сайхан зэрэгцээ сураад нэг жил хэрэг болж байтал хуучин бичгийг болоод одоо энэ Орсын цагаан толгой шинэ бичиг одоо орсон. Дахиад өсчихв. Ургамлагаа өсчихв. Намаа суувчилчихв. Дэвтрээ өөрчилчихв. Тэгэл мори орчом тэмээгээр ч юм хичээл дэ хамаагүй тэгэл явчихсан. Хээрийн галуу нисэн үлхэр газраас хүний хүү эрдэм өвөрлөн ирнэ гэж эх цохолч даш туржийн нацагдарж тэртийн хон жилүүдэд битсэн лугаа эрдэм өвөрлөхөөр гэрээсэн гарсан өчнөн хүний нандин түүх энэ сургуультай холбоотой. Дээлээч хөргөж, сэтгэлээч хөргөж, Дэлгэр хангайхан сургуулийг зорж ирсэн энэ хүүхдүүд эрдэм номын гэгээнд шимтэн их амьдралын амт шимтгийгч эндээс л анх мэдэрсэн түүхтэй. Тэр Тэнхимийн сургуулийг Ашуу тамгын газар их дэмжиж байсан. Тэгж байгуулагдсан сургууль гэж би мэддэг. За анх 1940 онд нэгдүгээр ингээд элсэж орсон хүн байгаа. 9 настай. Дөрөв төгссөн хүнийг багш болгодог байлаа. Зарим нь багш болсон. Зарим нь багшийн сургуульд явсан. 50-51 оны хичээлийн жилээс эхэлж баг ангийн багш болсон да. Тэгээ баг ангийн багшийг олон жил хийсэн. 1943 онд 10 настай сурагч нэгдүгээр ангид орж элсч сурч байлаа. Тэр үе бол дэлхийн 2 дугаар дайны зилүүд юм аа. 43, 44, 45 онд дууссан дайн. Тэгэхэд бидэнд хичээлийн хэрэгэл ховор, нэг балын харантаг 3 хуваагаад сурагчд одоо өгдөг. Тэрнийг бид нар нэг талдаа үзүүртэй нөгөө талд нь хэрчлээс гаргаад төвөөний утсаар оосрлоод Монгол дээлийнхэн ингрээс зүүчдэг. Тэгээд түүгээрээ хичээлэн бичдэг байлаа. Хорын харандаа гэж байсан да одоо хиймийн харандаа гэж ярьдаг. Тэр харандааны балыг нүдэж өөрүүлж байгаад чернил хийдэг. Хуучин зулын одоо богино цогцыг ёроолын цоолоод ёроолын цоолож ам болгоод аманд нь төмөрөөр оочод төмөр таг хийгээд тэрнийг ингэвчрдээд тэгээд чернилээ сав хийдэг байсан. Сумын захиргааны зарим бичиг баримтыг нэг талд нь машинд чигсэн байдаг. Тэгээд тэрнээс илүүчлж олж аваад арынхан цагаан дээр хичээлэн тэмдэглэлэн бичдэг шүү. Тиймэрхүү байдалтай байлаа шүү дээ дайны үед чинь. Тэгээ 1947 онд нэгдүгээр анги суугаад манай багш Бемба гэж манай аймгийн заа хүн. А манай багш яхад дуун тэгээд хүүхд учуудтай харьцаа заа харгамарган их сайхан. Манай нэгдүгээр анги юунд орсон баг? Гэрт орсон баг.
Балтиним гэдэг захиралтай байсан. Тэгэхэд чинь дэвтэр харанта маш ховор. Сургуул хэдэн дэвтэр нэг сартал өгдөг байсан. Сим бол удаа нэг тэгээ нэг чирнийлийн шилэг өгн, хор өгн зэрний цаг. Тэгээ тэрнийг найруулал өөртөө ялгар өрдөнгөдөл энэ үргэлж ширээ нуртаа ингээ сандлын ингээ холбоотой тийм сандалтай тэгэл тэн дээр чи хоёр хоёр томбогдохгүй бол гурвал атцсан мөн тэгээс уугаа. А оно хүмүүс төрлөктөн онн дээр он тэрэгэд тэтрээ чин цаан. Гадаа гараа завсарлагаанаар бол явахд хөөхтүүд гимнастика хийчихин. Доо тоорцоогоо талчуур аяхи ямар янз янз юм тоглоно. Тэр чин дайны үе байсан юм байна лээ л дээ тэгээд юм ховор их хоор үе. Будяг алч бол халуусан дорволдог байсан хөөхтүүд харин 7 хоног болгоор болно. Одоо бол сургууль сайхан болсон юм уу? Одоо бол ирсэн. Ийм дутагдах, гацагдах юм байхгүй сайхан. За, миний үе 1948 он 11 настай байхдаа сумд 1-р ангид ирсэн орж байсан. Тэр үед манай сургууль өөрийн гэсэн нэг дөрвөн өрөөтэй ногоон дээврт гэдэг нэртэй барилгад анх удаа номын дуу сонсож эхэлсэн юм аа. Тэр хувцс нь одоо эмэгтэй хүүхдүүд нь ногоон дайлбан дээлтэй, эрэгтэйчүүд нь бол цэнхэр дайлбан дээлтэй, дайлбандаар таван хушуу, удаан таван хушуу ойсон тийм цүнх үрүүлээд за ингээд сургуудаа явдаг байсан. Хүүхдүүдээ хүмүүжүүлэх талдаар бол тухайн үеийн багш нар бол маш их зүтгэл хичээл гаргаж байсан. Ер нь тэр бичиг үсэг сургачих, тоо бод чаддаг болгох энэ чиглэлд л одоо бүх юм зориулт бодож байсан юм байна. 1921 оны хувьсгалын дараа ардын хүүхдийг суулгахаар байгуулагдсан Монголын 3 дахь сургууль юм гэлээ. Энэ их хүүхдүүдтэй сайхан замыг туулсан олон хүнийг эдийн загаан модон төтөлсөн их гавьяатай сургууль аа. Одоо үзэг харандаа гэдэг юм байсангүй цаас гэдэг маш ховор байж, тийм учраас одоо тэр үнсэн самбар гэдгийг хэргэлдэг байж босоо бичиж суралцж байсан байгаа юм. Тэгээд 45 онд одоо гэр бүл үсэг шилжсэн. Тэгээд миний аав бол энэ сургуульд Дэлгэрэнгуй багш сургуульд 5 жил гар захирлаар ажилласан ийм сайхан дурсамж байгаа. А миний төрсэн ах Бимбагийн Сандр гэж хүн байсан. Бас энэ сургуульд бас 20 гаруй жил багшаар ажилласан. Харин гаднаас одоо дунд сургуулийн хичээл заах багш нар маань аюулгүй болон одоо 10 гаруй багж хорооч шинэ багш нар дандаа багшин дээр сургууль Монгол улсын сургууль төгссөн дээд боловсрол эзэмсэн. Төрөл бүрийн одоо хичээлийн мэрэгжлийн багш нар хичээл зааж эхэлсэн. 1949 онд Дэлгэрэнгуй сумын одоо бага сургуульд суухаар өвөө аваагаар хөрвүүлээд мориор очижээ. За сургуулийн материалыг хангалттай жалий да. Тэр нь одоо гэрүүд л байсан. Гэр байсан. А гэр дотор бол бүрэн дэвсгэртэй. А бидний ширээ гэж байхгүй зөвхөн модны дээдлийг харуулдаа тавьдсан. Тэм юмдар бид ингээд суулгадаг. Самбартай. Тэр үед одоо шохой шиний хэрэгж байсан юм шиг. Самбар альчруулны том юм хэцдэг. А тоо бодохтой бол тийм жижигхэн уут тоо. Жижиг уудан дотор чолоо хийж гэн. Тэр чолоогаар тоолдог. Одоо би 1-р сургуульд тоолдог. Тийм л байсан да. Ширээ дээр дагалаа сууж болох, эгцэг сууж, багшийн сургуул тайлбарлах, хичээнгүүдийн сурч байгаа нэг л сурагчийн төрөнтэй. Тэгэл ингээд суучдаг. Юм асуувал ингэж гараад байна. Тийм зэгсэл байсан үеийн л одоо сурагчтай. Тэнд би хамгийн хэрэгтэй юм миний ээж минь ойж өгсөн нэг сүнх байсан юм. Тэр одоо би тэр сүнх аваад ирлээ энэ сүнх. Энэ зүгээр байвал миний одоо ном эрдэм сурахын анхныхан одоо сав юм да. Тэгэд минийг олон жил хадгалж байна лээ. Залуучуудын хөдөлмөрийн гавшгай эцсийн бүтээгдэхүүний зэрэг янз бүрээр Нэлсэн Баргатын хамт олон олонний хөдөлмөр энэ тухай байгууллага салбарын нийт ажил гол байр эзэснээр байна. Ногоон дээвэр сургуульд номын гэгээ амлж өссөн хүүхдүүд эх орны болоод энэ л орчлонгийн сонь сайхныг ахмад наснуудаа уншиж өгдөг байлаа. 1951-аас 55 онд баг сургууль суралцсад төгссөн хүн юм аа. Манай тэр үеийн багш нар бол одоо маш олон талын авьяастай,
зураг зурах, бичих, спортын олон төрлөөр хичээллэх, хөгжим одоо тоглох, уран гоё бичих талаар бол одоо их тийм авьяастай багш нар байсан. Ер нь тэгээд манай багш нар бол хичээл заагаад тараад амраад явчихдаггүй. Сургууль дээр одоо сурагчтайгаа байнга одоо ихэнх цагаа өнгөрүүлдэг. Чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэхэд их анхаарч ажилладаг. Тэгээ одоо зарим одоо сурагчдад нэмэлт хичээл хийлгэж гэрийн даалгаврын одоо хичээлтэй холбогдсон тайлбар өдөр өгдөг. Төрөл бүрийн дугуйлан, шатар, гар зураг, шүлгийн одоо ийм дугуйлангууд хичээлдэг байсан. 1950-51 оноос төрөл бүрийн сурах хүчгүүд одоо нэлээд их хэвлэгдэж бид бол бараг бүх төрлийн сурах хүчгээр болсон байсан. 52-53 оны хичээлийн жилээс улсын хэмжээгээр сургуулийн нийт хүүхдүүдийг одоо тийм формын хувцастай болгосон. Тэгээ охтууд бол ногоон өнгийн дээлийг цэнхэр эмжээрээр эмжээд тэгээд цэнхэр алчуураар толгой боодог. Эрэгтэй хүүхдүүд нь хар эмжээртэй цэнхэр өнгийн дээл өмсөд ногоон малгай өмсдөг. Олон одоо шилдэг сурлагаар сайн, сахилгаатаар сайн, урлаг спортын одоо авьяастай, цаашаа сурах одоо итэх сонирхолтой ийм хүүхдүүдийг одоо пианорын гишүүнд элсүүлж тэдний үлгэр жишээгээр бусад хүүхдийг одоо хүмүүжүүлэх энэ ажил бол одоо их сайн зохион байгуулж байсан гэж би боддөг юм аа. Эний үед би 1953 онд одоо Билгэр хангайхан баг сургуульд орж суралцж байжээ. Одоо хожим Гавьяат болсон Пэлжээ багш. Энэ хүн л одоо 35 үсгийн ман зааж хэлдөрүүлж үсэг нам сургаж үсэн хүндээ анхаарч ахмадаа хүндлэх, багш нарыгаа хүндлэх, ахнастай хүнийг хүндлэх энэ ёс зарчмыг бол одоо ерөөсө тэр үеийн багш нарыг сургаж хүмүүжүүлж байсан бид нар. Сурхын хажуугаар хөөгдөн болохоор тоглоно. Тэр үе тоглоом ховор, өөрөөсөө тоглоом зохион. Картон цаас маасандаар нэг үзэр мүзэр зорно. Тэрнийгээ сийлээ зурчихна. Үзэр тоглоно. Эсвэл одоо ганц гол тоглодог юм лавтаа гэж нэг тоглоом тоглоно. Тэр нь юу хөтлөө зэрэг бөмбөг цагчил тоглож байгаа бол та. Бөмбөг олдохгүй тэр үед. Тийм учраас цаасыг өөрөнгөлж хатуулж байгаад гадуур нь даавуугаар нь бүрж ширж ойж байгаа тэгэл нэг юм гатуу юм болгож байгаа. Маатг гэд нэг модоор сохин шүү дээ. Ингиж л тоглож байлаа. Аа би 1954 онд Дэлгэр хангай сумын баг сургуулийн 4-р ангийг төгсгсөн. За миний хамгийн анхны А үсэг заасан багш маань бол Пэлжэр гэдэг багш юм аа. Тэр үеийн багш нар бол үнэхээр одоо цаг хайрангүйгээр цаг сунгаж ажилладаг. Тэгээ одоо ер нь тэр өдрөл даалгавар хийгээгүй л бол мөн л тэр өдөр заавалгүй тэр юм хийлгдэг. Тэр л одоо чайжлах, барих, бодох энэ бүх юмыг бол айхтар сүрхий шахдаг байсан нь хожимын бид нарын ажилд одоо маш их номер нөлөө болж, суур дэвсгэр болж өгсөн юм байдаг юм байна. Одоо Дашторовга хэлсэн байдаг. Дэлхийг харах мэлмиг нээсэн Дэлгэр хангайн сургуульд би хайртай гэж шүлгэлсэн байдаг. Тэрний шиг одоо тэр суур дэвсгэрийг бол бид нар анхл энэ сургуулаас л авч авсан гэж ингэж бодож байгаа. За тэгээ нутгийн ихсгэт юмс эндээс бол манай эх орноос бол бас маний одоо бичиг зурсан тэр өчүүх явдал бол юу ч биш. Эх орнод маань гайхмаар олон сайн бичээ төрсэн газар юм. Энэ нутгаас яг энэ онгороос. Монгол бичгэд хэдий богино хүнч мориор тахихад гүйцэшгүй уутам дэлгэр ороон монгол хэлхэд богино хүнч мохож цуцаж үзээгүй золбод өвдөйм алдраа гэж
төрийн шагналт ардын уран зохиолч Сармун Ниршийн Даштор бол энэ сургуулийн тод сайхан нэрийн хуудас нэлээ. Монгол улсын засгийн газрын шийдвэрээр Дэлгэр хангайн сургуулийг 2005 онд ардын уран зохиолч Дашторгийн нэрэмжит болгосон юм. Жинхэнэ Монгол сонгодог зохиолч гэдэг бол Дашторгийн юм аа л гэж. Хамгийн түрүүл Дооргийн өнөөх Ногоон байшингийнхаа тухай шүлэг өнөөх Дэлгэр хангайн голын дараа дэлхийн бүхэн харагдана гэж 10 хэд тэмүү жоол хөөхөд бичиж байсан тэр мөрүүд нь л хамгийн их тод харагдж байл та. Өг хөгжил хичээл дээр тэр өнөөх өөрийнхөө дараа алдартай Дэлгэр хангаа уулын дээрээс дэлхийн юмс харагдана гэд шүлгийг ингээд цохооч ангийнхныхаа өмнө гарч уншиж исэн байлээ. Тухайн үед бол ангийнхнаа найзууд энэ шоолж исэн гэж байдаг. Чи одоо уулын дээрээс дэлхийн юмс харчдаг овоо ир юм а гэх шин ингээд шоолулж исэн гэж өөрөө бас дурсаж байдаг. Цохолчийг бол ингээд үнэлээд нутаг ус нь үнэлээд ингээд нэрэмжит болгосон явдалт бол гэр бүл бидний хувьд бол маш том бахархал бас хүндэтгэл. Ногоон дээвртэй цагаан байшин бол аамын хувьд бол ерөөсө үлгэрийн орд харшсаг санагддаг байсан гэд. Маш их тэр сургуульд хайртай тийм хүн байсан. Тэгээд тэр Бужаа галч гэж хүний тухай урт номер үлээ. Тууж өтсөн шүү дээ. Тэр шиг Бужаа галч гэдэг тийм зайлуул дотор байдны хувьд бол тэр хүүхдүүдийн үсийг авна, усан дорууддаг тэр галч малч бүхнийг нь хийдэг тийм сайхан хүн байсан. Тэрний тухай Дашторгийн сүлд тэр урт номер гэдэг тууж дээр бичсэн Бужаа галч. Одоо Монголын утга зохиолд говийг бичсэн. Бид нар говийн зохиолчд л гэдэг нь ер нь доорх шиг одоо говийг бичсэн юм ер нь манайхан дотор байхгүй байна. Одоо Дэлгэр хангай бол их манай аймгийн одоо сэхэтүүдийн ог, манай аймгийн сэхэтүүд төрж гарддаг тэр одоо нэг уур хайн юм байгаа юм. Одоо алдарт уян нэмхийн тухай ярихад л одоо Дэлгэр хангай тэр хоёрын салгахын арга байхгүй. Уян нэмхийн сэ хойч залгамжилж гарч ирсэн Монголын утга зохиолд их том байр суурж гарсан хүн бол манай одоо Дооров юм байна маа. Дооров бол говийн зохиолч. Дооров бол Монголын зохиолч. Дооров бол дэлхийн зохиолч. Монголын шин үеийн утга зохиолыг үнэлцлэгч Алдарт Гавья Туран зохиолч Сонн Балжирийн буян нэмэх. Саялын Гавья Цөтгэлдэн төрийн шагналт зохиолч Дармын Батбаяр нарын олон зохиолч энэ л нутагт төрж өссөн. Өөхд өөхийг харж байхад эрдэм шаналтай улс бүхэн нэг уул тойроод төрсэн байх юм. Отгон дэнгэр, Алтай, за манай Дэлгэр хангай гэж. Тэгэхээр Монголд байдаг зарим одоо эрдэмтэд за эрдэм намтай улсын яриагаар бол ер нь хэдэн том оюуны цэг байдаг гэж. За тэр цэгийн нэг бол манай Дэлгэр хангай. Өгөөчтэй буянтай уулынхаа нөмөр нөөлгөнд явж байгаа улсууд тэдний нэг би юу учраас энд одоо бахархаж уулаараа бахархаж яаж явдгийг 100 дэмцэн сургууль гэдэг бол одоо эргэж бодоход дэлхийн боловсралтай нэлээд одоо ойролцоо хөл нийлүүлж явсан оюу ухаан нийлүүлж явсан одоо сургууль ийм сургуульд сурч хийсэн тань өнөөдөр одоо бас их бахархаж байна л да. Ер нь манай сургуулийн багш нар тэр хүүхдийн сэтгэлгээг их задлах маш олон дугуйлонгод байсан. За тэгэл энэ волейболынхаа секцэнд явбал аймгийн волейболын тэмцээнд манай бид нар 8 дугаар ингээд байхдаа оролцоод л манал багш интерл явж ирсэн да. Тэгэд оролцоод бид нар яаж ирсэн гэхэл 2 дугаар харинд ороод ингээд шалгараад ирж ирсэн. Энэ бүх төрлийн спортуудаар хүүхдүүдийг явуулдаг байсан байна. Аргалын аян гэдэг нэг сайхан хамт олон болгодог нэг их гоё юм би. Тэгэл өнөө уралдаж аргал төүлгэн. Тэгэд одоо жоохон эрэх хүүхэд би нэг жоохон удаан туу. Тэгээ нөө маасарч охид мөхөд носолдож өдөр шингэж явж байгаа тосорчхон арга хэмжээ авахгүй болно. За тэгэл ахвахлахаар ажил хийж арга хэмжээ авахгүй болно. Гоё тий. Тэгэл энэ бүх юмнууд бол дандаа одоо нөө ажил хийсэн тэр нь хүмүүжлийн ажил. Ер нь өглөө Улзий бат багш яг сэрг шиг 6 цагт босгоод ингээд талбай тойрволж гүйлгдээд 16 тод гимнаст хийлгдэг. Тэгэл одоо анх удаа жагсаж энэ тарагуулдаг командалж бэрдэг. За баг тэр характер намайг сэргийн сургуульд төгсгөд нөлөөлсөн баг. Тэр өнө хүмүүсийн хоорондын харилцаа, биеийн хайрлаг хүндэтгэл гэдэг юм. Тэр одоо үзэлдэл багш нар маань их сайн сургаж байсан. Тарган тав, турнхай тав үжээд байгаа багшийн сэтгэл хөдлөл явж дээ штэ.
тав тавуучин дотор ялгаатай байхгүй юу? Том тав авна. А тэгээ нэг жижигхэн тав нь ганц цагийн алдаатай ч гэдэг юм уу. Тэгээ энэ дээр чинь том тав гэдэг чинь ямар ч алдаагүй өнөө бодлогоо бодоод юм хийчихсэн зэрэг багш өөрөө баярлсан даа бодоод одоо өөр нэг ингээд нэг хантлан тавьж өгсөн шүү дээ. Тэгэл тэр чинь өнөө тарган тав одоо турхай тав гэдэг үг чинь тэндээс гарч ирсэн. Өнөө хичээлдээ хоцорсон хүмүүсийг унтахаа гэдэг нэг юм ингээд зүүчгээд өнөө унтахаа нүдтэй чинь авчиад пай зүгэд айгуудаар явуулна та. За за тэгээ явцсан болоод унтна гэж одоо тийм ёстой теорем байхгүй шүү дээ. Ёстой гоцоо итл эрт баг өглөө 6 цаг сэрчээ тоолоо хийж дээ. Энэ чинь хүмүүжлийн арга байхгүй. 1957 онд 1-р ангид ороод 61 онд 4-р ангид төгссөн. Бид нарын үед анхан сурч яхад л бид нар чинь цинкэр эрэхтэй цинкэр дээлтэй эмэгтэй ногоон дээлтэй. Бид нар чинь цинкэр бүстэй ногоон дээлтэй. Таван хөшөөтэй бараан дайлан цүнх зүүчхээл тэгэл орж ирсэн. Модон штэ төмөр үзгэр чинь саванд дүрэл бэхэн дүрэл бичдэг байла. Өвл жахан ангид хөтөн байвал үлээж гэскэч жоод л тэгэл бичдэг л хэсэл та. Хичээлэг нэг багш зам. Тэгэхээр би тэр төрөө үеийн тэр бид нус нэгдэг багийнгийн багш нар ас их мундаг чадалтай багш нар байсан багш зам тий. Манай ангийн багш л гэхэд Эмберлийн боо гэж ер нь баг циркч хүн байсан багш санд гэж тий. Тэгээ одоо энэ бүх мэрэгжлийг л нэг хүн эзэмшиж байсан юм уу гэж санаад идэг ус. Гаалс төг гэд нэг юм зөөг өгдөг чинь пенар хөвт. Тэгээд ахмад хүн арга дэрэг дөрөнгөрлөл юм чэнхэг байсан. Гараа өргөл ингээ зогсчихэж өнгөрөөгөл явдагсан. Одоо тэгээ манай сургуучин 3 ангитай тэр бүгдд нь заг төлөндөө пишентэй юрдэн пианом пишентэй тэгээ жижиг пишентэй тэгээ тэрүүгээр биеийн тамир хичээлэх гоё орноо. Лаптоп тоглоно одоо бөмбөгөр тэгээ дүнгээ яа тавьдаг гэсэн мэдхгүй биеийн тамир хичээлэг өөрөө гүйгээл ач гараал өөрөө гүйгээл биеийн тамирын цагдаа дандаа тэгдэг байсан шүү дээ. Миний бид нарын үеэс эхсүүлээд дээд үеийн тэгээ их гоё бичин онцлог манайхан алдаа мадаггүй бичин тэгээ гоё бичин шугамаар бичин тоо тавихад л дөрвөлжин шугамны яг хоёр шугамар хоёр шугамд нь багтааж нэг тоо тавьдаг байсан шүү дээ. Юу нэ хэл бичгийнхэн тэр бүсэг бичгэд ингээ хөндлөн шугам 3 хөндлөн шугамтай тэр шугамыг дүүр гэж нэг үсэг тавьдаг байсан. Тим том бичдэг байсан. Тэгээ дахан сан бас хүний үгийг сонсчдаг. Юмөө хүлээж авдаг гоё хүмүүжил суулгасан да. Жилээс гадуур одоо янз бүрийн дугуйланд ингээ ажилддаг байсан. Төөгчмийн дугуйланд их явдаг байсан. Цинхэрлэн харагата хаухулаане цэ цэ гэж нисэтэл уулабайна хөө. Одоо ногоон дээвртэй байшингийн хаан доторх нэг өрөөнд дотор ногоон дайлан бүх хөшиг татчихад хоёр талд нь хоёр анги хичээлдэг байсан. Ярьж байгаа сонсогдоол. Тэгж хичээлдэг байсан. Одоо олон сайхан багш нарт дотроос би нацаг дорж багшигаа л их дээдэлж явдаг гэсэн. Дэлгэрхэнгийн сургуулийг Нямучир буюу Мантай галдаагаас эхлээд 30 гаруй захирал удирдан толгойсон. 30-аад онд Пүрэв Чимэд, Даш, Мятав, Итгэлт нарын багш нар захирлаар ажиллаж байсан бол 1950-аад онд Бямба, Дашцэвэг, Гомбужу нацаг дурч нар удирдан толгойлжээ. Харин 1960-аас 1970 он хүртэл Дунду, Нэргүй, Бецяажив нар Дэлгэрхэнгийн сургуулийн захирлаар ажилласан байна. Тэгээ биднээс үед одоо цаг айл болгонд ер нь цаг гэдэг чинь ховор байлаа шүү дээ. Ганц нэг арай дөнгөөрхөн утсуудын юунд л бугуйдл байдаг байсан хэрэгсэн цаг байгаагүй. Тэгээд сургууль дээр нэг өгдөө нөө хичээл болохын тэн дээр бүрээ үлэн бүрээний дуунаар лагар лагартан жагсаж яваа. Тэгээ нэг жагсаалын нэг лагарын даргатай тэр нь хамаандалж яваа нэг бөөм бөөнөр юм. Тэр нь хонд хичээлээ сожигдохгүй хоёр дагарт нь нохойноос хамгаална. Тэр бид ч одоо нохойноос хот холоос явдаг байсан шүү дээ бид нар чи. Тэгээ хөдөөнөөс бас зарим нь явна. Бид нар чи би ч одоо мориор чивж байсан, тэмээгэр чивж байсан. Сургуулийн гадаа гортик сургуулийн тойроо чулуугаар гортик татчихсан. Тэрнийхээ гадна тал шон төгжчихсэн. Тэрнээс нь мориор ирсэн, мориор уяад тэмээгэр ирсэн, зэлэндэн тэмээгэр уяал тэгэл хичээлд ордог байсан та. Ногоон байш нэгт 1-р ангид ирэхэд хамгийн өндөр байш нь Сумандар тэр ногоон байш. Гоё гэдэг ачаа. Цонхон монгонтой хайтай. Бусд байш нь бол молт.
байхгүй. Тэгээд сургууль аюуч одоо юу яана? Буучаа галч гэдэг айхтар юм. Тэр бүх багш нарыг захирна. Тэр сургуулийн эзэн хаа галч. Тэр бид нарыг байх үед 34 жил бас соол гэж байсан. Тэрнээс хойш бас байсан. Сургууль дарын тартал байсан. За тэгээд багш нар бол 4 багштай. Тэр захирал нэг нь 3 зүгээр ангитай 4 дугаар анги. За тэгээд баяр бас хөтөмжтэй хөтөмж байдагч. Сургууль 3 өрөөтэй 2 цахаа өрөөнд хичээл орно. Голд захирал багш нар өрөө байна. За тэгээд нэг анги гэрт хичээл. Гэр ангитай. За тэр гэр ангийнхан бас арай хөгжөлтэй. Одоо дууны хичээлч гэдэг юм уу, хөдөлмөрийн хичээлч гэдэг юм орхоч одоо чадахгүй мэг самбар ард гарч дууд гэж манай багш таг. Энэ л байна даа. Энэ ангиараа нөгөө сургуулийн нээлтэнд тэгээд шинэ сургуулийн нөгөө энэ шугам тавьж байгаа. Шугам тавьж байх үед улаан шугам л гэж юм тавьсан. Энэ багш нар сургуулийн дөрвөн багш. Дондол багш байна, нэргүй багш байна, Дэмбрэлний буу багш байна. Мия багш байна. Энэ манай анги. Энэ манай анги хам байна. Нэргүй багш хичээл зааж байна. 3 дугаар ангийн зураг байна. Оо энэ Батүрэн одоо Адуучин гэдэг. Адуучин гэдэг жижигээ хийж мазаг байна. Модон морин дарам. Одоо тэгээд энэ сургуулийн 50 жил, 60 жил, 70 жил, 80 жил, 90 жил, 100 жилийн ойд оролцох нэ ер нь л одоо сайхан байна, сайн байна. Журнал дээр дүн тавина. Багш бол яс тавина. Одоо манай энэ 3 дугаар ангийн журнал байна. Энэ контрафис дээр яг байна. Одоо энэ контрафис ажил хийсэн 1-р удирдлаар ямар гарсан? Одоо хэд хоноод нэг дүн авдгийг нэг 4-5 хоноод нэг дүн авдгийг байна л да бид нар. Миний ажиллаж байсан үеэс ингээд мия багш ингээд тэгээд би болоо явчихлаа. Тэгээ байж байтал одоо дахиад энэ бид нарын шавнар хүрээд ирсэн. Дахиад доошо шавнар хүрээд ирсэн. Одоо 4-5 хуй дээр яшгүй явж байна шүү дээ. 50-60 оны үеэс сурагчдыг пионерийн гишүүнд илсүүлж тэднийг бүлэг салаанд хуваарлан соёл хүмүүжлийн ажилд онцгой сайн хамруулдаг байлаа. Хөөгтүүдийн авьяасыг хөгжүүлэх төрөл бүрийн дугуйлан ажиллаж, улмаар урлаг спортын алдартнууд ч олноор төрн гарсан. Тэр үед бол одоо зураг их сонирхот байлаа. Би бол одоо хамгийн сайн зураач л гэж явна шүү дээ. Тэгээд өөрөө ч гэсэн ер нь тэгээд ер нь нэлийн сайн зурчдаг гэж өөрийгөө бодож байлаа. Өөр одоо хичээл тасалдаг хүмүүс өдөр 2-2-ын таавд хүмүүс байгаа юм басна муу судлахт байлгүй байхдаг юм аа юм. Маш хайр маш том хоёрын тоо дэгээд үлж байгаа тэгээд зурсан ба. Анхны шов зур болоод анхны шагналаа тэндээс л авсан байхгүй. Байдгаа суман дээрэд манай ингээд уулзалт хийгээд анх зураач хүн гэдэг ямар байдгийг би тэр хүнээс сурж тэр хүнээс тэр хүний мөрөөр зүтгэсээр ба зураач болсон доо. Яг тэр цаг үед байсан дурсамжаа зурсан сургуультай зориулаад яг тэр үед бол би манай сургуулиас том сургууль байхгүй л гэж боддог ус. Манай сумаас том сум байдаг болов уу гэлтэй. Хулангай ус цөөдөг тэмээн тэргнээс илүү их ус цөөдөг юм ч байхгүй хатаа л гэж боддог шүү дээ ер нь тий. Өндөр удгаас нэшээ тэмээтэг ингл наашил сар бол ирдэг. Тэгтээ тэр цаг үеийг харуулахын тулд би ингэж зинхэрөнгөөр тэр үед байсан тэмээн тэрэг тэр үед байсан тэр шат тэр болгоныг сэтгэлдээ дурсаж зурсаа. Зургандаа үлдээчих юмсан гэж бодож зурсаа. Тэгээ энэ зураг маань сургуулийн музейд байрлаад их бол удаан жил байгаасаа гэж хичээж зурсан да. Нэгдүгээр ангид дандаа бид нараа чи нэгдүгээр ангийг гэрт хичээллүүлж ирсэн юм байна. Монгол ардын дуу бол ерөөсөө ийм шинээсээ сурсан. Янжура тань хийгээ татна гэвэл ингэ За би өөрийн төрсэн нутаг Дэлгэрэнгаа нутгаараа өөрийн төгссөн сургууль Дэлгэрэнгаа сумын 8 жилийн сургуулаараа их бахархаж явдаг. 1980-88 онд Сумия багш Гүндгмөн багшийн удирдлагад суралцаж төгссөн. Одоо бидний суралцаж байх хугацаанд бидний сурлаг хөдөлмөрт урлаг спортоо хөгжүүлэхэд
одоо маш их цаг хугацаа сэтгэл зүрэх авиас бүлгэн зориулж исэн Эрдэнэтэн багш нартаа үргэлж баярлаж явдаг. Миний нутгийн ихч морины наслмаа ихч маань мөн алдар нарийн зүрэ тулж олон жил энэ сайхан хурлын тайзнаа гэрэлтж явсан үүний үе уламжлалын бас биэнд ажиллаж байгаадаа бас их баярлаж явдаг. Энэ сургуулийн гэрэл гэгэндор дэлгэр хангайсан алдартнуудын үлгий болтлон алдаршин дуурсан түүхтэй маань байрны хүүхэд барилдаанч бас дээр нь уралдаанч шүлэг найрагт гардаг энэ дотуур байрныхан бүхэл бүтэн ертөнцийн юм. Өөрийн гэр орон мэт дасан эдээрсэн энэ л өргөө байрны хүүхдүүд сурч боловсорч амарч тухалж өөр өөрийн түүхийг бүтээдэг газраа. Орой үдэш тасаг тасгаараа нийлж хичээл номон давтан харин тэд бусад хүүхдүүдээс эрт ухааж хэрсүүжиж би дан төлөвшдөг билээ. Би 1952 онд энэ нэгдүгээр ангид орж суралцаад тэгээд улмаар 1962 онд аймгийн 10 жил сургууль төгсөж 72 онд энд ирж 24 жил ажиллаад 90 онд тэтгэвэртээ гарсан. Аймаг сумын тэмцээнд хүүхдүүд авч уралдаан тэмцээнд тасралтгүй оролцож байсан. Спортын алдар цуутай тамирчин хүүхдүүд бол олон төрж байсан. Энэ сургуулийн одоос 60 жилийн өмнө сурагч байлаа. Дараагийн 50 жилийн өмнө сургууль багшилж байлаа. 1963 онд багшаар очиход тэр үед сургуулийн захирал Дондуу, багш Дэмбэрлэн буу, багш Халтар гэд дөрвөл ажиллаж байсан. 1965 онд тус сургуулийн багш сурагчид багш нар ажилтны хэлснээр үүдэж дунд сургууль болж байлаа. Анхны дунд сургуулийн захирлаар Монгол улсын говьт багш Бизээ зүв захирал 1966-97 оны хичээлэнд дунд сургууль болж байсан юм. Амжилттай болоод төлөвлөл болж байсан. 65 оны 7 сард аймгийн боловсролын хэлтэс Дэлгэр ангай суман баг сургуулийн бааз дээр анхны дунд сургууль байг бол хөөрөг өгч байсан. Манай нэргүй багш надад шинхэн баригдсан 160 хүүхдийн хүчин чадалтай анги танкны шинхэн тийм барилга хүлээлгэж өгсөн. Нэргүй багш бол их цэвэрч Нямбай тийм хүн байсан. Тэгэхээр цэвэрт Нямбай хүний гараар ашиглагдсан сургууль гэдэг ийм цэвэрхэн сайхан байдаг юм байна гэсэн сэтгэл надад одоо төрж байсан. 55-6 оны алд байна уу? Дэлгэр ханга уул газар хөдөлсөй байгаа юм. Тэгсэн чинь Фэлжэ багш маань ямар ч учрыг мэдлгүй бидрыг гараараа гараараа гэсэн. Тэгээ гадаа гараад харсан чинь манай сургуулийн галч Бужаа гэдэг хүн байсан. Тэгсэн чинь Бужаа галч харин буу барьдсан. Дэлгэр ханга уул руу анаас мэдэн дэхнөр буу барьдсан зогш байсан. Тэгсэн чинь багш нар гарч ирээд "Гүй та яаж байна?" гэсэн чинь "Гүй энэ ер нь хүчтэй юм болсон. Энэ хаанаас юу гэж болов? Тайм байлдаа л болох шиг боллоо. Хачин том дуурсан шүгэцсэн. Нүд нь орой дараа гарсан зогсож ижлээ. Тэгээ ядар их инээлдэг байсан. Тэгэл тэрнээс ошил зэрэсээ Бужаа галчиг юу ачаал нэг мод барьдсан ч хамаа байхгүй. Нэг мод та барьчаал. Бужаа галч болж байна гэл ингэж хөгжилдэг байсан. 1962 оноос 1970 онд Дэлгэр ангай сумын дунд сургуулийг одоо анхны 8 дугаар ангийг төгссөн. Энэ үед боловсрал одоо гэгээрл боловсралын нэг тийм түүхэн эргэлтийн шинэ сэргэлтийн тийм үе бол одоо байсан. Энэ үеэс эхлэн аргалын аян, хадлангийн аян өрнөж сурагчид нийгмийн тустай хөдөлмөрт нэн итгэвчтэй уулздаг байлаа. Ямаасан төл боожуулах, хонь хэргэх, мал сах, цагаан идэ боловсруулах, төмс хүнсний ногоо тарих, эмнэг сургах зэрэг ажлыг хийж, ажил хөдөлмөрт шимтэн дурлах суурийг энэ сургууль олгодог байсан. Би 1967 онд одоо сургуульд анх хэлсэн орж нэгдүгээр ингээд аюур өгшөөр аа усыг заалгаж ялаа. Тэгээ одоо энэ сургуулаар дамжаад эргээ сургуультай ирж багшлаад менежер хийгээд ингээд энэ одоо миний сайхан амьдрал бол бүх сургуультай холбоотой. Ингээд сургуулийн хаач хавьяагаар би бол өдий зэрэгтэй яваа гэдэгт их баяртай байдаг. 1959 онд
дөрөвдүгээр ангийг төгсөөд хотоо эдгээр дээр гараад тэр үед мата жоход нэгдэд байгуулаад мата жоход л одоо гаргаад тэгэлэр дэлгэр хангай гэдэг энэ сайхан хөхүүлийн ар өвөртөнд төрж өссөн бүхэл хүмүүс энэ уулын хүүхдүүд байх ёстой гэж би боддог. Дэлгэр хангайн сургуулийг төгссөн 1922 оноос өнөөдрийг хүртэл ажиллаж амьдарч байгаа 6 булцуу таягтай хөгштөөс эхлээд 6 настай хүүхдүүд өнөөдөр төр хүүхэд төрөөд бурхан болсон хүнч дэлгэр хангай хүүхдүүд гэж би бодож явдаг. 80-аад оны сүүлчээр сургуулийн техник хэрэгсэл илт сайжирч магнитофон, кадаскоп, диапроектор, пьянзо тоглуулагч зэргийг шинээр авч ашиглан өргөөжийн хүртэж байлаа. Сурагчид багш нарынхаа удирдлагаар дотуур байр, анги таних манд огчулж, сургуулийнхаа бүтээн байгуулалтад идэвхтэй оролцдог байсан юм. За бид 80-90-аад оны одоо багш нар Дэлгэр хангай суманд авал бид нар доктортой ер нь 2000 он бол бид нар доктортой ажилласан ийм багш нар байна. Тэгээд Дэрэн суманд 2 жил ажиллаад энд ирж 20 жил орос хэлний багш хийсэн. Миний үед тэр үед орос хэлний шаардлага бол маш өндөр. А тий одоо бүх ангид 7 хоногт 5 цагийн хичээл орос хэл дээр ордог. А тэр үед би их олон анги дааж төгсгсөн. Нэг анги төгсгөөл дараагийн ангийг авдаг байсан. Энд ирээд би 20 жилийн ажил хугацаанд 4 8 дугаар анги, 1 10 дугаар ангийг төгсгсөн. За би бага ангийн сургалтын бага ангийн багш байна. Тухайн үеийн одоо хүүхдийн тэр боловсролын байгууллагын юуны одоо сургалт технологи, арга технологи нь тийм байсан уу? 30% ер нь чэйжлүүлдэг тийм байсан. Сургалтын бас нэг тэр үед хийгдэж байсан гол юу нь Монгол бичгийн хичээл зааж байсан. Уйгарч Монгол бичгийн хичээл. 8 дугаар ангийн хичээлийг физик, математик, геометри гурвыг гурвуулангийн би заадаг байсан. Чэйж тоолол хүүхдийн сэтгэн бодох чадварыг хөгжүүлэхс надад чэйж тоолол гээд тийм юу нэг 5-10 минутын юу оруулдаг байсан. Тэгээд 90-аад оноос ч эхлээд сургуулийн байдал бол өндөрсөн шүү дээ. Нөгөө зах зээл нийгмийн юун шилжээд төвлөр суурын зогсоод одоо эн чинь сургалтын үйл ажиллагаа явуулах их хэрэг болсон шүү дээ, тийм ээ. Анги бүхэн 100% тавиад ёо анги таам 100% тавиж арга даргалан цонхоор амдгаа гаргам. Одоо энэ сургалтын нөхцөл байдал бол маш өндөрсөн шүү дээ, тийм ээ. Тэгэл анги болгон одоо 100%тай эндээс халаал ардаас сингэнэл. Тэгэл хичээл хийдэг байсан. Яг тэний чинь хурдм одоо гарч байна шүү дээ. Одоо ингээд бидтрийн үеийн одоо шавны сурагчч л одоо энэ сумыг аваад явж байна шүү. Одоо сумын өдрөд галбар сургуулийн багш энэ эмч энэ сумыг одоо аваад явж байгаа. Тэр шавныг тэр үед л гаргасан шүү дээ. Тэр 90-аад оны хүүхдүүд л одоо ажиллаж байна шүү дээ, тийм ээ. Цоолонд орхолохоороо одоо бид нар байранд байрныхаа гадаа жагсаад хоол руугаа гараа хайлаад ингээд явдаг их журамтай тийм байлаа. За тэгээ бидний бичдэг үзэгэн дотор бол тэр таван хушуутай төмөр хумбан үзэг их гоё гардаг. Гоё бичгийг бид нар их хичээдэг тийм байлаа. За тэгээд бид нарт бол тэр үеийн хүүхдүүд бол хүн хөндлөхийг маш их заадаг гэсэн. Одоо тэр тэнд явж явахт л хүн явж явахт ахмад даса хүн явж ирэвэл ингээд зогсчихдаг. Хөндлөж байгаа. Номхон зогсч өнгөрөөдөг. Тоглоом маш ховор байлаа. Маш ховор байсан. Тэгээ одоо нэг юм даавуугаар нэг юм бөөрнгөө бөмбөг хийчдэг. Тэг өнөөхөрөө лаптоп цохдог. 69-аас 70 он хүртэл багшилсан байхгүй юу? За энэ үед миний багшиж явах үед бол одоо 10 хэдэн жилийн дараа байгаа биз. Тэгэхэд хүүхд сургууль ямар их хөгжилтэй болсон. Хүүхдүүд форм авцсан юм шиг. Эмэгтэй хүүхдүүд хөрөн форм усаа цагаан парчиг зүгдэг. Эрэгтэй хүүхдүүд бол хөрөн тансар хилэн цамц өмсөд цагаан зах хаддаг. Бас ханцын дээр ингээ цагаан юу хаддаг. Хамгийн гол нь одоо тэр төв хорооны шийдвэрээр одоо улс орнодоо яа бичиг үсэг сургах, ард түмнийг соёлжуулах, гэгэрүүлэх гэдэг том ажил улс дараа эх орны өнцөг бүлэн булан бүрт явж ялла. Энэ их том давалгаат ажлыг хэн хийсэн? Багш нар хийсэн.
За би тав бол 1969 он Улаанбаатар хотын багшийн сургуулийг нэгэн зэрэг төгсөж ирээд тус сумдаа багшаар ажиллаж эхэлсэн. За тэр үеийн багш нар бид нар бол бүх хичээлээ өөрсдөө заадаг байлаа. Дуу хөгжим, биеийн тамир, зургийн хичээлийг бол бид нар өөрсдөө заадаг гэсэн тэр үед бол мэрэгжлийн багш байдгүй байсан. 2000-2003 оны хичээлийн жилд сургуулийн захирлын ажлыг хийсэн. За энэ сургуулийн захирлын ажлыг хийж байхад бол одоо энэ хамт байгаа Ахмад багш нар бол ихэнх нь нартай хамт ажиллаж байсан миний хамт олон. А миний тэр үед хүлээж авсан одын 160 хүүхдийн сургууль маань одоо бүгд галсгатай нэг нэг яндан босгоцсон галсгатай ийм танхимтай хүлээж авч байсан. Энэ сумд 3 дугаар анги хүлээж авч байсан. 3 дугаар анги хүлээж аваад тэр үеийн хүүхдүүд бол хичээл намайг сайн хийдэг. Хүүхдүүд бол даалгавар хийхгүй нэгж байхгүй. Даалгавар хийхгүй тулд давтгыг их сайн үед хийж өгдөг байсан. Тэгэхээр хичээлийн үзүүлэлт таниулах тараах материал, сургалтанд хэрэглэх одоо ямар л одоо хэрэглэгдэх юм байна вэ? Тэр бүгдийг гараараа хийдэг юм байлаа. Цагаан толгойн үсэг таниулахад одоо хэрэглэдэг бүх үзүүлэлт бид нар өөрсдөө гараараа хийдэг. Тэгээ хамтарч ярилцдаг, хүнд байгаагаараа тусалдаг. Харилцан одоо хамтарч их ажиллаж ингэж үзүүлэлт тараах материал бусад зүйлүүдийг л хийдэг байлаа. Ажилч яг бид нэр хөөгтүүдээ лаар лаард нь хуваарлаад тэгээд нэг нэг ахлагч тавиад тэр ахлагч нь хөөгтүүдээ жигсаагаад атарш өгдөг. Орой хичээл дарагт нь юу яадаг? Хөөгтүүдээ жигсаагаад аваа явдаг. За тэр үеийн хөөгтүүдийг хүмүүжлэлтэй болох тал дээр нь их анхаарч ажиллаж байсан юм аа. Зах зээлийн нийгэмд шилжсэн 1990-ад оны их үед Дэлгэр хангайн сургууль амаргүй нөхцөл байдлыг туулсан. Энэ тухайн үед сургуулийн захирлаар ажиллаж байсан Гамбат юу өгүүлэхийг одоо сонсъё. За тэгээд 90 он гэхэд Монгол арчилсан уусгал энэ одоо давалгаа нь бид бүхэн одоо багшилж сургууль төгөл хөвөл ажиллагааг явуулж байсан юм онцлогтой. За тэгээд миний хувьд эхлээд Тэгэхээр хөдөлмөрийн багш хийж байгаа. Дараа нь хичээлийн эрхлэгч, сургуулийн захирлын ажлыг сүүлийн 5-6 жил нь хийсэн. 1992 оны 9 сарын 1-нд өөрийнхөө сургуулийг 10 жилийн бүрэн дунд сургууль болгож эцэг эхчүүд, багш нар хамт олонхоо санал дэмжлэг, сумын удирдлагуудын одоо бас дэмжлэгтэйгээр ингээд 10 жилийн бүрэн дунд сургууль болсон бол одоо бас гол ач холбогдол тэр тухайн үед маш ач холбогдолтой зүйл байсан. Энэ гол ач холбогдлыг цөөхөн үгээр хэлэх юм бол одоо сумын үндэсний болгосон өчн бий болох сум орон нутгийн хөгжих их ус өрн тавигдсан гэж хэлж болно. За Дэлгэр хангайн сургуулийн 100 жилийн хойм 50 жил нь одоо миний ажил амьдралтай ерөнхийд ямар нэгэн байдлаар холбоотой явж ирлээ. 82 он Дэлгэр хангайн сумда багшаар ирсэн, шилжиж ирсэн. Дэлгэр хангайн сургууль бол Дундгуй аймгийн сургуулиудын хэмжээнд бол нэгдүгээр тахлах сургуулиудын тоондор нь хоёрдугаар бол заал танхимтай одоо цөөхөн сургуулиудын нэг байсан. За тийм учраас бол одоо волейболын секс хичээлүүлэх асуудлыг одоо шаргу одоо хичээлж эхэлсэн дээ. За тэр суурин дээр юм бол одоо хүүхдүүдэд сургууль хүмүүжүүлэх ажлыг бол 17 жил одоо тасардгүй явуулсан. Манай багийн сургуульт бол одоо амжилттай сайн явж байгаагийн нөхцөл нь бол одоо тэр сайн багш нарын маань одоо үр өгөөж өнөөдөр бол одоо манай Дэлгэр хангайн сургуулийн сургалтын одоо чанар үзүүл сайн байх ийм одоо үндсэн нөхцөлийн суурь дэвсгэрийг одоо их сайн тавьж өгсөн юм байна гэж би одоо ингэж бас одоо багш нараа бахархаж явдаг аа. Ямар ч анги даасан багш нар бол нөгөө хүүхдүүдээ бүгдийн суур боловсралтай болохын төлөө маш их хичээсэн, нэг ч хүүхд засвар дуулдаггүй байсан нэг тийм сайхан амжилт байдгийг манай одоо энэ үед багшлж ирсэн бүх хүмүүсийн анги бас бараг засвар зүгт бараг байхгүй тэр үед. За 1980 онд жинхэнэ жандантаа өгшөд дамжлагдан иржээ лээ. Тэгээд одоо тэдгүүр дараач гэсэн бас энд байсан. Тийм учраас 37 жил ажиллаж имлэтэ. За энэ хооронд бол ардын өвдөг сургууль хүмүүжүүлгээс гадна бас томчуудыг би одоо сургаж байлаа. Наад одоо уралчин чинь жоохон хүүхэд ирэхэд надаас миний аав ээжтэй ч хэцүү 20 хэдэн хүн энэ танхим дүүрэн суудсан. Тэр үеийн жолооч нар, багийн дарга нар нэгтлэн гот бүгд 80 боловсралгүй. Тэгээ би тэрэнд тэр хичээд орон цагаар заадаг.
Бидний одоо 1980-90 оны үед ажиллаж байхдаа Монгол хэлний хичээлээр ер нь бүх сурагчдыг одоо алдаагүй зөв цэвэр сайхан өчүүлэх шаардлага гэдэг бол маш их өндөр тавьж ирж байсан. А мөн уран зохиолын хичээлээр болохоор хүүхдийг одоо яруу сайхан яриулах, уран тод хэллэгтэй аль болохоор одоо шүлэг найрлыг маш их цээжлүүлдэг, яриулдаг. А хүүхдүүдийг ер нь бүтэн өгүүлбэрээр яриулах шаардлагыг одоо асар их өндөр тавьж ирсэн. Ер нь багш хүн ямар арга барилыг эзэмших вэ гэдэг гол чиглэл нь өөрөөсө уламжлалт дараагаар хичээл ер нь явагддаг байсан. 90-ийн оны дунд үеэс эхлээд хүүхдийн сургалтын арга барилыг явуулах арга бол өглөө багаар хичээллүүлэх, а багаар хичээллүүлснээс энэ гол зорилго нь болохоор хамт олонны дунд хүүхдүүд хүмүүжих, а хамт олонны дунд өөрийгөө авч явах, а багийн зохион байгуулалтанд дотор болох зэрэг өөрийгөө илтгэх чадвартай болох гэсэн ийм сургалтын арга байл бол одоо нэг үндсэндээ хоёр нэг уламжлалт аргаасаа багаар хичээллэх арга бол одоо ингэж хөрвөж орж ирсэн одоо сургалтанд явуудж байгаа гол чиглэл нь болж ирж байсан. 1981 он төгсч ирээд сургуульд 10 жил байх математикийн багш хийгээд за тэрнээс хойш 18 жил хичээл эрхлэгч ажиллая. 2003 онд Японы одоо арай биш ирж зуны сургалтаар япон хэлийг авсан 16 хүүхдэд зааж ирсэн. Энэ маань бол хүүхдүүдийн одоо хүмүүжил зун чөлөө цагаа өнгөрүүлэх бас гадаад төрлийн хамсралыг эзэмшихэд бол нэлээд тусдаг хүн болж ийлээ. Одоо Японы Окторгой дүүлэн одох мотор дугуй гэдэг зохиолыг уншаад тэргээр зохион бичлэг хийж улсад уянгаа гэдэг хүүхэд маань төрүүлж Японд очилж байсан. За Киндама югаар бол тавломаар бол Сувардаржийн Батсингил бол бас улсын хоёр удаагийн авраг болж Японд орж очилж байсан. Ийм сайхан гадаа тарилцаагаа хөгжүүлэхэд бас тухайн үедээ бас их амжилт олж байсан. Их зохиолчор овгуулсан энэ сургууль эдүүгээ удирдлагын дөрвөн алма хагч 32 багш, 29 ажилтан, 435 суралцагчтай сургалт хүмүүжлийн ажиллагаа явуулж байна. Сургуулийн багш нарын 96% нь эхтэй сургууль төгссөн мэрэгжлийн хүмүүстүүдийг байна. 5-6 хичээлээр сонгон суралцах анги зохион байгуулж, биеийн тамир урлагийн 26 секцэд гуйлангаар сурагчдын оюун ухаан, бие биелдэл, авьяас чадварыг хөгжүүлж байна. Багш мэргэжлийг сонгох болсон юм бэ? Одоогоос 100 жилийн гэртээ манай энэ сургууль үүсч хөгжсөн байдаг. За, тэртээ 100 жилийн өмнө багшийнхын өмдөрөөгөө энэ хүү сургуулийн өрхийг нь тавьж өгдөг нь нээж өгсөн одоо тэр олон багшийн маань нэг. Тийм учраас багш нь өвөөгийнхаа залхамж халаа болж энэ хүү мэргэжлийг сонгосон. За, манай сургуулийн баг боловсрол 190 хүүхэдтэй ичээ сургуультайхаа үйл ажиллагааг явуулж байгаа. Танхимын сургалтын үед бол бид нар багш нарынхаа заа харах зүй ур чадвар уралдаа нэг нээлттэй хичээлийн аргаар ур чадварын уралдаа сайн хичээл гэх мэтчлэнгээр явдаг байсан бол одоо цахим сургалтын орчин үед бол цахим контент гэдэг хичээлийн шинэ арга зүйгээр багш нарын маань заа харах зүй ур чадвар бусдтай одоо нөлөөлөх туршлагаа түгээх ийм аргууд маань ийм цахим контент гэсэн хэлбэрт одоо орж байгаа. За, ингээд манай сургалтын үйл ажиллагаанд 100 жилийн ойгоо зориулж одоо манай багш нар хоёр ном энэ оны хичээлийн жилд бол хэвлэж гаргасан байгаа. Энийн маань зорилго нь бол нэгдүгээрт багш нарт маань заах арга зүй дэмжлэг туслалцаа болох. Хоёрдугаарт бол хүүхдүүдийн баг боловсролын хүүхдүүд маань хамгийн суур чадвар бол унших чадвар байдаг. Тэгэхээр унш зөв хурдан ойлгож одоо унших ийм чадвар суралцах зорилготой. За, нэгдүгээр ангид бол хялбар уншлаг, 2-5 дугаар ангид бол бидний их хэл гэсэн хоёр номыг хэвлүүлж сургалтандаа ашиглаж эхэлсэн байгаа. Энэ бол бидний одоо сургуулийнхаа 100 жилийн ойд барьж байгаа бас нэгэн томоохон ажлын эхлэл гэж бодож байгаа. За, өшөө одоо ингээд сургалтын арга хэлбэр маань цахим болон танхимаар явж байгаа ч гэсэн бас хичээлээс гадуурх
үйл ажиллагаан дээр манай багуулгын хэмжээнд бол бас өв боломжлолтан сэргээх ахуй хөдөөний малчин айлаа ахуй амьдралтай танилцах ийм зорилгоор бол хавар буюу намарт аялал зохион байгуулдаг байгаа. За багуулгын хэмжээнд 14 багш байдаг. Энийн маань 10 нь бол анги тааж ажилладаг. А дүрстэг хурлын багш, биеийн тамирын багш, хөгжмийн багш гэдэг ингээд 14 багштай одоо үйл ажиллагаагаа явуулдаг юм аа. Би чадна гэдэг төслийн хүрээнд сурагчдын унших зөв хурдан ойлгож, уран тод унших ийм чадварыг хөгжүүлэх тал дээр манай сумын хэмжээнд бол аймгийн хэмжээнд 1-р байранд орсон амжилт гаргасан байна. За би энэ сургуультай сурч 1-р ангиас ахвала 8-р ангиа төгсдөл сураад одоо багш болоод эргэж ирж энэ сургуультай ажилласан юм аа. Ингээд энэ сургуультай би 32 жил ажиллаж байна. Сүүлийн 10 жил бол сургуулийн менежерийн ажлыг хийж энэ залуу багш нартаа бас арга туршлага түгээж ингэж ажиллаж байгаадаа баяртай байна. Дэлгэр хангайн сургууль 2012 онд аймгийн шилдэг саван сургуулийн нэгээр шалгарч аймагт тусгай үзэсгэлэн гаргаж ажлаа танилцуулж байла. Дэлгэр хангайн сургуулийн түүхт 90 жилийн ойг 2012 онд ёслол төгөлдөр тэмдэглэж байсан юм. Энэ үед сургуулийн цахирлаар оюун билэг ажиллаж байсан бөгөөд 100 жилийн ойгоор нь Жаалайн үлзий жаргал энэ сургуулийг удирд нь толгойлж явна. 2019 онд 320 хүүхдийн сургуулийн шинэ байр ашиглалтанд орсон нь Дэлгэр хангайн хүүхдүүдэд оруулсан томоохон хөрөнгө оруулалт юм. Сэлгэр сайхан анги танхим, урлаг зал, спорт зал, төрөлдсөн анги кабинетууд бий болж, сурч боловсрох аятай тогтой нөхцөл бүрдлээ. Дэлгэр хангайн сургууль сургалт мөнчлийн ажиллаараа аймагтаа манлайлсан олон сайхан амжилтыг гаргасаар байна. Тухайлбал өнгөрсөн жил 12-р анги төгссөн Алтаж Эсэлтийн ерөнхий шалгалтаар 771 оноо буюу 99.66% гүйцэтгэлээр аймагтаа 1-дүгээрт шалгарлаа. Тэр жилийн төгсөгчдөөс Болормаа аймагтаа 3-т, Буян Хишиг 5-дугаарт тус тус эренблэгдэн жагссан юм. Энэ бүхэн нь тус сургуулийн сургалтын чанарыг тод сайхан илэрхийлсэн үйл явдал боллоо. Эхтэй сургууль дэлсэх ерөнхий шалгалтад шав нараан сайн бэлтгэсэн Монгол хэл уран зохиолын багш Мөнх Чаргал аймагт 1-дүгээрт эренблэгдлээ. Мөн физикийн багш Төвшин Тогс, химийн багш Адьяна тус бүр 3-дугаарт эренблэгдлээ. Математикийн багш Төрват, нийгмийн ухааны багш Уран Заяанар 4-дүгээрт шалгарлаа. Энэ бүхэн манай багш нарын чанар чансааг харуулж байгаа тод сайхан баримт юм аа. Улс мөрнийг талаад үдээд байрандан үлддэг уулс юм. Тус бүтээж, дайныг тэтгээд, хариу нэгтгүй өглөгч юм аа. Дэлгэр хангайн багш нараа. Монгол Улсын Ерөнхийлөгчийн илгээлт 2001 тэтгэлэгт хөтөлбөрт Дэлгэр хангайн сургуулийн сурагч Болормаа авьяас билгээрийн шалгарч байсан түүх дөнгөж өчигдрийг. Араас нь олон олон авьяаслаг дүү нар нь гарч ирж байгааг дөрөлтх нь илүүц бишээ. За энд жишээ дуртах юм бол манай одоо доо хөгжмийн багш Нарантиа багш маань одоо дусал залгуулчихсан л хичээл сургалтаа ингээд явуулаад одоо нөгөө хөгжмөө зааж эннийхэн одоо үр дүнд аймгийн хэмжээнд одоо 40 гаруй хөөгдтэй одоо хөгжмийн хамтлагийг одоо уралдаанд оролцуулж алтан медаль авч ирсэн гэх чинь тэгээ эндээс одоо харахад багш нар маань бүгдээрээ юм сэтгэлтэй байх юм бол одоо ямар ч амжилтыг бол гаргаж чаднаа гэж ингэж хардаг. За өргөл надад одоо ирч хүч урам харилж байдаг багш нараараа юм бол би байн бахархж байдаг. Тэгээ тэднийхээ амжилтаас бас дуртахад энэ хичээлийн жилд гаргасан сүүлийн үеийн амжилтуудаас хэлэхэд Пүрүүтэрчийн мөнхчралын маань бэлтгэсэн Шавнар аймгийн хэмжээнд Монгол хэлнийхээ дундаж оноогоор 600
65 оноогоор 1-р байр эзэлсэн, мөн Алтчин маань 771 оноогоор 1-р байр эзэлж, Болормаа маань 3-р байр эзэлж, Ээши хаан оноогоор одоо ерөнхийлөгчийн тэтгэлэгт хөтөлбөрт Болормаа маань хамрагдаа сурж байгаа, сурч байгаа ийм амжилтуудыг бол гаргаж байна. За мөн багш нарын дунд сургууль хүмүүжүүлэх илтгэл жил бүр зохион байгуулагддаг. За энэ оролдоонд бас пүрэв жаргалын пүрэв дэржийн мөнгө жаргал маань 1-р байр, 2-р байр эзэлсэн. За аймгийн хэмжээнд одоо энэ хичээлийн цолд ур чадварын уралдаан маань бол ер нь цахим контент гэсэн хэлбэрээр зохион байгуулагддаг болсон. Сайн хичээл, цахим контент гэд энэ жилийн одоо уралдаанд бол биологийн багш, баясгалангийн оюун жаргал маань 1-р байр эзэлсэн ийм амжилтуудыг гаргаад явж байна. Тэгээд багш нар маань бол үргэлж одоо сайн байх нь миний бол одоо маш их баяр баясгалыг төрүүлдэг байгаа. Хүн цэцгийг ургуулсан хөлөмжийн мэрэгчлэгтэнгүүд та бүхэндээ одоо 100 жилийн ойн баярын мэндийг хүргэж, та бүхний минь оргилуун үйлс бот ботор дэлгэрэх болтугай гэж хүсээр өё. За 1922 онд байгуулагдж ирсэн Монгол улсын анхны сургуулиудын нэг болох төрөлх сургуулийн маань 100 жилийн ой энэ жилд тохиож байна. Тэр үед бол та Монгол улсын засгийн газрын шийдвэрээр анх одоо байгуулагдсан 10 сургуулийн нэг бол одоо манай Дэлгэрэнгаа уулын хөшөөний сургууль байгаа маа. Сүүлийн жилүүдэд сургуулийнхаа 100 жилийн ой хүртэл одоо сургуулийн орчин, материалын бааз, хүүхдийн багш нарын ая тухтай орчин, сурч өгөх нөхцөл боломжийг бүрдүүлэх тал дээр манай хамт олон нэлээдгүй санаачлалыг гаргаж ажиллалаа. 2019 онд бид Монгол улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 300 хүүхдийн шин сургуулийг бариулж чадлаа. Шин сургуулаа бариулахтаа бас та урлаг спортын иж үрэн заалтай, өргөтгөлийн хэсэгтэй ингэж одоо 100% шийдвэрлсэн. Сургуулийн шин тогтоо аятай тогтоо орчинд бол сурагчд маань бол хичээлдэж багш нар маань одоо энд та ажиллаж байна. За сургуулийн материалын баазыг сайжруулах тал дээр бол эцэг эх олон нийт төрийн болон төрийн бус байгууллагуудтай хамтарч нэлээд ажилласан. Сүүлийн жилүүд бол та ширээ сандал, тоног төхөөрөмж, гэх зэрэг одоо зүйлс бол 200 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн байна. За бид одоо хичээлийнхээ 3 байрыг өнөөдрийн байдлаар ашиглаа явж байна. 1967 онд ашиглалтанд орсон 160 хүүхдийн хичээлийн байрыг бид бас орхилгүйгээр тэрийгээ сайхан одоо өөрсдийнхөө хэмжээнд засаж тордож одоо дунд ангийнхаа сурагчдыг тэнд сургалтын үйл ажиллагааг явуулж байна. Мөн одоо бидний мэдхтэй хуучин 75 хүүхдийн дотор байр гэж байдаг. Энийг бас тал корпусын бол комьюнитийн чиглэлээр зохион байгуулалт явуулж байна. Энэ хойдлынхаа одоо 75 хүүхдийн дотор байрны боёо одоо хичээлийн баг сургуулийн хичээлийн байранд бид мэдээлэлцүүлэн кабинет, архитектийн эмэгтэй технологийн кабинет, насан туршийн боловсролын кабинет, номын сан гэх мэт одоо энэ кабинетуудаа тэндээ төлрүүлээд ингээд одоо явж байгаа маа. Ингээд бүрэн хэмжээнд одоо сургуулийнхаа нийт энэ кабинетуудыг ашигласнаараа болвол сургалтын үйл ажиллагаа нэг ээлж рүү шилжих ийм боломжийг бас барьдаар бүрдүүлж чадсан. За сургалтын тоног төхөөрөмжийг сайжруулах тал дээр анхаарч энэ жил одоо бид байгалийн ухааны цахим одоо комьюнитиг бий болголоо. Мөн дээр нь одоо мэдээлэлцүүлэн комьюнитиг одоо нутгийн уугуул, боловсролын яамны санхүү хөрөнгө оруулалт хэлтсийн дараах 2 цаг дараагийнхаа дэмжлэгтэйгээр 50 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалттай дэжүрэн одоо мэдээлэлцүүлэн комьюнитиг бас төгсүүлж чадлаа. Мөн одоо хэрэгтэй технологийн комьюнитиг манай одоо Ахмад багш, Санжаа Сүмьяа багш нарын маань гэр бүл, өрөө хүүхдүүд бас хэрэгтэй технологийн комьюнитиг бас төгсүүлж байна. Гэх мэтлэгээр бид ингээд сургалтын орчныг анхаарад ингээд ажиллана гэдэг бол сургалтын чанарыг сайжруулах, хүүхдүүд сургуультай дуртай болох, энэ сургууль дээр одоо байх илүү одоо цаг хугацаагаа аятай тухтай орчинд өнгөрөөж одоо энэ сурах хүсэл эрмэлзлийг нэмэгдүүлэх юм зорилготой зохион байгуулж байгаа ийм ажлууд байгаа маа. Бид сүүлийн жилүүдэд одоо Шинэ Монгол гээд Улаанбаатар хотын бүрэн дүнд сургуультай 7-р жилдээ бас хамтарч ажиллаж байна. Энэ жил одоо Күнз сургуультай бас шинээр одоо хамтран ажиллах одоо бас тохироо бүрдээд хамтраад ажиллаж байна. Бид одоо хөдөөгийн сурагчдын одоо хотын сурагчдын соёлын ялгааг арилгах, хотын сурагчид Улаанбаатарт ямар орчинд сурч хөгждөг, ямар хичээлүүд судлагдахууны судалтыг ямар байдлаар элсийн ерхий шалгалтанд бэлтгэдэг гэдэг энэ мэдээллүүдийг манай хүүхдүүд очиж судалдаг, үздэг. Очоод 7 хоногоор, 10 хоногоор одоо тухайн сургуулиуд дээр одоо ингэ суралцаж тухайн одоо бас
сургуулийн онцлог зүйлсийг одоо судалж ирж сургуультай нэвтрүүлдэг юм сайхан заншилтай. Мөн эргээд бол Улаанбаатарын цогчдыг Дэлгэр ангаа суманда авсаарч энэ одоо Дэлгэр ангаа сумын онцлог юу юм? Энэ айгны соёл гэж юу юм? Энэ Дэлгэр ангаа уулан дээр яагаад дэлхийн бараа харагдана гэдэг ачлаарга хэлсэн гих мэтлэн одоо энэ их агуу зүйлсийг бас одоо дээр нь бол байгалийн ухааны сэтгэлүүдийн судалгааныг байгаль дэлхийтэйгээ холбоочтой ингэ судлах ийм хамтарсан одоо үйл ажиллагааныг зохион байгуулж ажиллаж байгаа маа. За мөн одоо хамтын ажиллагаа гэх юм бол гадаад харилцаан дээр бас нэлээдгүй анхаарч ажилладаг. Бүр одоо Өлзий баяр захирлын үед л одоо Хэрмарк гэж одоо Америк багшийг авчирч ирсэн. За түүнээс хойш одоо үе үеийн захирлууд л одоо Агитавник хоростой хамтарч ажиллаад Дэс гэд эмгтэйг бас хамтарч авчирч ажиллалаа. За Мак гэд залууг бас авчирч ажиллууллаа. Сүүлд нь одоо Хятадас бол одоо бас одоо Хятад багшийн Хятад хэлний багши одоо Сүки багшийг одоо өөрсч бас Хятад хэл заалгуулж ирсэн. Эдгээрийн одоо ач холбогдол нь бол хүүхдүүд бол одоо мэрэгжлийн юм одоо яг одоо унган хятад англи хэлтэй хүмүүсээр ингээд хичээл заалгаад дугуйлан сэгсэн тамрагдаад ирэхлээрээ мэдлэг боловсрол эзэмших хэлний чадварыг сайжрах дээр нь одоо зөвхөн одоо сурагчид биш багш нар ч гэсэн одоо энэ хүмүүсээс одоо суралцах ийм одоо их сайн талтай ийм арга хэмжээг зохион байгуулж ингэж ажиллаж байгаа маа. За манай нутгийн зөвлийн дарга байсан цэцгээ дарга бол одоо Япон улстай бас Дэлгэр ангаа сургуулийг бол нэлээд юм холбож ажиллаж ирсэн юм сайхан түүхтэй. Тэгэхээр одоо Япон руу бол олон хүүхдүүд одоо сурж байлаа, явж байлаа. Гэх мэтлэгээр одоо бидний үрдүн бол хүүхдүүд ингэж очиж наалдаж тэдний болсорлоо чиглэсэн юм уу ажиллагаанууд явж байгаа даа их баяртай байдаг аа. Ямар нэг байгууллага хамт олонны амжилт гэдэг бол бүхэл тэр байгууллагын ажилчин албаа хаагчид бүгдээр нэгэн сэтгэлтэй нэг зорилготой байж амжилтанд хүрдэг гэж би ойлгодог. Манай сургуулийн одоо багш нар ажилчд бол яг ийм одоо сэтгэл зүрх нь бол нэгдэж ингэж чадсан. Тэр утгаараа ч гэсэн одоо манай Дэлгэр ангийн сургуулийн одоо сургалтын чанар, сургалтын үйл ажиллагаа, урлаг, спорт бүхэл төрөл дээр бол Дундгой аймаг улсын хэмжээнд бас нэлээд амжилтуудыг ингэж гаргаж явдсан юм аа. Энэ 100 жилийн аа ингэ өнөөдрийн ингэ арга хэмжээг тэмдэглэн өнгөрүүлэхэд одоо бүхэл одоо дэм тусаа ингэж хүргэж ажиллаа. Тэгээд дээр нь бол энэ хүү арга хэмжээнд одоо чин сэтгэлээсээ нэгдсэн нийт төгсөгч нартаа энэ манай Дэлгэр ангийн сургуультай хамтран ажилладаг нийт байгууллагууд, иргэд аж ахуй нэгж бизнесмэнүүд бүгдэнд нь одоо бас талархлаа. Баярлаж талархаж байгаагаа одоо илэрхийлье. Та бүхэндээ сайн сайхныг хүсье. За манай Дармын Батбаяр өгш бол шинэ Монгол сургуулийн бодлогын зөвлөлийн даргаар бол ажиллаж ирсэн. За энэ хугацаанд бол Дэлгэр ангийн суманда маш олон ирж маш их хүнтэй сургаалуудаа хүүхдүүдэд хэлэх энэ хүүхдүүдийн аяллалын гол хөдчөөр нь гэж ажиллаж ирсэн. Тэгээд бас эдгээр одоо манай багш маань одоо өнөөдрийн ойд бүрэлцээрч таг бурхны оронд байгаа ч гэсэн гар гэрийнхэн болон бусад хүмүүст нь одоо бас сайн сайхны хүсье. Дэлгэр ангийн уулан дээрээс дэлхийн бараа харагддаг. Дэлхийн барааг харах мэлмиг нээсэн Дэлгэр ангийн сургуулийг төгссөн эрхэм төгсөгчид суралцж байгаа ясан өөрхөн сурагчид нийт багш ажилчид сургуультай минь хамтран ажилладаг иргэд олон нийт та бүхэндээ Дэлгэр ангийн сургуулийнхаа түүхэд 100 жилийн ойн баярын мэндийг өргөн тгшүүлье. Урлагийн говьяас сутгалтан төрийн шагналт кино зурглаач ойдрийн урт насан говьяач жүжигчин Цэвэлсүрэн Батсүг Цэн Даюш нэрт дуучин Нан Салмаа зэрэг хүмүүсийг дүртгэхэд Монголын урлаг соёлын ноён өргөлөөд тэр чигээрээ л гэрэлтэн. Ардын зураач Дорж Фалам хүний говьяа тэмч хас Гавья Тэвэрчин, Яруу Найрагч Идэрч Чулуун, ер энэ нутгаас төрсэн дуучин Эрдэнэсүрэнгийн төр мандах Цог гэрлийн шин баяр, Жаргал сайхны Мэнд баяр. Алдар суутнуудын тухай өгүүлбэл хэдэн цагийн бүтээл бол. Яг одоо энэ сургуулийн саруул танхимд сурч боловсрч байгаа энэ хүүхдүүд дотроос хичнээн олон алдар суутан авьяас бэлэгтэн түрэн гарахыг таашгүй. Эрдэмт хөтөлсөн 100 жилийн зузаан түүхийг уй уйн эрдэмт багш нар сурагч багчуудаас гадна дэлгэрхэн энэ хангайн өвс ногоо агаар салхин хүртэл хуучлан хуурдаж байдгийн дэлгэр хангайн сургуулиан дуулж байна. Дэлгэр хангайн хүүхдүүд дэлхийн дэвжээнд дэвж дэрвж дуулж хуурдаж явна. Дэлгэр хангайн уулан дээрээс дэлхийн бараа харагдана. Дэлхийг харах мэлмиг нээсэн Дэлгэр хангайн сургуйлдаан бид хайртай. Энэ дууны шүлгийг
төрийн шагналт ардын өрнөсхөөлж сурмын нэршийн даш доор бичсэн юм. Хожим энэ сургууль энэ их цохиолчийн нэрмжит болсон. Эрдмийн хур хайвалсан энэ сургуулийн цадиг түүх 60-60-аар 100-100-аар үргэлжилсээр байх болно.